Орон төргийн үзэгчдээ хамралтынхаа өдрийг ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? Их Орон Монголын үндэсний телевизээс үзэгч тань ямар ч чөлөө цаг зориулан бэлтгэн өргөдөг. Та сонжуулгын нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочноор сонжуулахаар манай студид мисс Солонго ирсэн байгаа. За Орон төргийн баярлалаа. Телевиз үзэгчтэй олон танд Орон төргийн. За сонжуулах зорилгыг гарган хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Баярлалаа. Ер нь сонжуулж байгаагүй. Сонжуулж байгаагүй. Хүүхдээс нач 10 жилдээ санжаал байдаг шүү дээ. Тэгж байснаас хойш яг одоо ингээд оюутан цагаас хойш ч юм уу ер нь сонжоо бөглөөгүй, сонжуулаагүй. Тэгэхээр манай нэвтрүүлгийн хамгийн ихний асуулт байдаг. Та хэн бэ? Өөрийгөө хэн гэж боддог вэ? Өөрийн гэсэн дотоод ертөнцтэй би хүн нийгэмд ялгарах одоо тийм зүйл байхгүй. Бусдаас тэгээд өөрийнхөө үзэл бодлороо бас бусдад илүүлэгдэж тийм болов гэж боддог. Бусад хүмүүс Солонгог юу гэж боддог вэ? Тухайн хүний мэдрэмж, миний тухайн юм бас үзүүлж байгаа байдлаас хамаарат одоо сайн талаар нь олж харах хүмүүс байна л эсвэл энэ ясч их цантай юм ч юм уу тэгж олж харах хүмүүс байна. Эсвэл бас хүний дотоод ертөнцийг олоод харсан хүмүүс маань энэ бас нэлээд бас тийм дотоод ертөнцтэй юм зүйл авах гэж харж байгаа хүмүүс ч байна. Тэглүү яг хүн бүр дотоод ертөнцтэй байдаг. Мисс Солонго, Мисс Beauty 2013 Трансжендер охтын миссийн тэмцээнд тэргүүн барьцлаж Тайланд улсын Бангкок, Паттайя хотод зохион байгуулагдсан Мисс International Queen Трансжендер охтын олон улсын миссийн хамгийн том тэмцээнд амжилттай оролцжээ. Дэлхийн 2000 гаруй охтоос шилдэг 30-д шалгарч багаараа 5 дугаар байна. Үндэсний хувцсны үзүүлбэрээр 3 дугаар байна. Авиасараа 2 дугаар барьж шалгарсан байна. За тэгэхээр манай нэвтрүүлгийн хамгийн ихний сонжоо бол би хинбэ гэсэн сонжоо байгаа. За энэхүү сонжоо маань ер нь бол зүгээр өөрийн ийм үйл хөдлөл рефлексээр дамжуулж бас хүний хинбэ гэж гаргаж ирэх зорилготой байдаг. Тэгэхээр нэг зүйлийг бас нэвтрүүлгийнхаа ихэнд хэлдэг байгаа. Сонжоо гэдэг бол тоглоом. Сонжооны аргаар бас тоглоомын аргаар хүнийг судлаж, шинжилж гаргаж ирнэ гэдэг бол хамгийн үр дүнтэй байдаг юм а гэж Альберт Эйнштейн хэлсэн байдаг. Тэгэхээр бас тодорхой хэмжээгээр бас хоёулаа тоглоод асуулт хариултаар одоо таны гаргаж ирнэ гэсэн үг. За, хамгийн ихний асуулт хоёр гарынхаа хураануудыг зөрүүлж нийлүүлнэ үү гэж байна. Ингээ нийлүүлдэг штэ. За, ингэхдээ та 100 гарын чинь эрхий хуруу, баруун гарын эрхий хурууныг тэн дээр байвалцээ. Эсрэгээр нь байвал Б гэж тэмдэглэе гэж байна. За, урдаа байгаа ямар нэгэн зүйлийг буутахаар онилж байгаа мэтэр үзүүлнэ гэж байна. Хоёул энэ камерлоо онилъя. Ишгээ. За, ингэхдээ та баруун нүдэн анж зүүнээрээ харсан бол З. Баруун нүдэн анж зүүнээрээ харсан бол З, эсрэгээр нь харсан бол Б. Хоёр гараараа илгээ тэрвэрнэ үү гэж ингэ тэрвэрдэг штэ. За ингэхдээ зүүн гараа барууныхаа дээр тавьсан бол З, эсрэгээр нь тавьсан бол Б гэж тэмдэглээрэй гэж. Хөндлөн байрлалтаагаар алгаа ташна уу гэж ингэ ташдаг штэ. За ингэхдээ баруун алган дээрээс ташиж байвал З, эсрэгээр нь бол Б гэж тэмдэглэе гэж. За дөрөв үсгээ хэлдэ. Бүгдээрээ З. 4 З юм уу? Тийм 4 З. За 4 З анх удаа гарч байгаа. 100% солгоо гэж байна. За 100% солгоо хизээд цаг үетэйгээ хүл нийлүүлэн алхдаг, сэтгэлээрээ байнга залуу байдаг хүмүүсээ хамгийн хоцрогдсон зүйлийг хүртэл шинэ өнцгөөс олж чадах чадвартай, сэтгэл хөдлөл маш ихтэй, өөрийгөө бүрэн илэрхийлж чаддаг, зөрүүд заримдаа эргэн тойрныхоос өөрийгөө бүрэн тусгаарлаж, жожигрох хандлагатай байдаг гэсэн байна. За 100% солгоогоос бусад одоо энэ 100% солгоо гэдэг нь болохоор нөгөө баруун зүүнний солгоо биш. Амьдралдын хандах одоо нэг тийм өнцгөл юм байна л да. За хоёулаа эхнээс нь ингээ ярилцаад явъя. За хизээ цаг үетэйгээ хүл нийлүүлэн алхахтгаа гэж байна. За энэ тал дээр юу ямар вэ? Энэ бол одоо хүний оюун санааны хувьд байх л та. Хувцсаар бол би хувцалтай бол баригдаад ч юм тэгээд яг ер нь бол загвар өөртөө таарсан хувцастай. Тэгээд ямар ч тохиолдолд ерөнхийдөө бол дайшин зэрэг самгаж үзэх тууштай. За тийм ээ. Миний үзэл бодлын хувьд цаг үеийг айл болох. Хүл нийлүүлж алхдаг. За сэтгэлээрээ байнга залуу байдаг хүмүүс гэж байна. За хамгийн хоцрогдсон зүйлийг ч хүртэл шинэ өнцгөөс олж харах чадвартай гэж. Олон талаас нь харах уу? Тухайн зүйл одоо яг юу гэдгээс нь хамаарат одоо өөрийнхөө 100% байлгах зүйлийг бол одоо хэн ч хурцж хэлсэн байх. Яг тэр дээрээ өөрийнхөө хэрвээ бас бусад хүмүүсийн санс шүүмжлэлийг сонсох асуудал бас гардаг л та. Ихтэй хэцэн шийдвэр бас өөрөө гаргана. За сэтгэл хөдлөл маш ихтэй гэж. Одоо анхны жилүүдээр ч юм уу те ер нь юу нэг бодоход сэтгэл хөдлөл
баг зэрэг юм бас багасаад байгаа шүү. Багасаад байгаа. Тийм анх бол ингээл ялангуяа хүүхэд насндаа тий одоо шинжлэх хүлээдэг ч юм уу эсвэл ингээл өвөөмгийн дарахад нэг атгач хөрөхөд хүртэл ингээл баярлалаа. Тийм юмч айгу сайхан байдаг байсан. Одоо болохоор цаалан маань ингээл машин бэлгэлсэн байхад хүртэл ингээл би нэг амар их эмоцтой хүлээж авахгүй. Хүү хаа гэл ингээл авдгүй тэр зүйлийг дотроо мэдрээл надад ийм. Аха. Гэхдээ ер нь сэтгэл хөдлөлтэй. Бүр нэг сэтгэл хөдлөлгүй хүмүүс байдаг шүү дээ. Тийм бол биш. Сэтгэл хөдлөлтэй. Аха. Аливаа зүйлийг мэдрэн. Тийм тэр хэлж байгаа. Аха. Өөрийгөө бүрэн илэрхийлж чаддаг гэж байна. Тэр тал дээр ер нь ямар вэ? Бүрэн илэрхийлж чаддаг. Энд дээр бол 100%. Аха. За. Зүрүүд заримдаа эргэн тойрныхоос өөрийгөө бүрэн тусгаарлаж жожигрох хандлагатай гинэ. Жохон ганцаараа ингээл баймар санагдахгүй маш их байдаг шүү дээ. Тэр юу яаж вэ? Санал нийлж байна. Одоо жишээ нь нийгмийн зүгээс ч ямар нэгэн байдлаар одоо ажлын хувьд за тэгээд одоо нийгэм бас тодорхой хэмжээний стресс зүйл хүчин зүйлээс болоод өөртөө дотоод хүнтэйгээ харилцах бас цаг мөч гарч ирдэг. Тэгэхээр яг тэр цаг мөчүүдийг бол би зөвхөн өөрийгөө тусгаарлаж за бүх одоо цаашаа ертөнцид орохгүйгээр тэгэл гэр орнод хөгжөөл гойлаа гасарж гал гэртээ дотоод хүнтэйгээ харилцаал явж байгаа бас цаг мөч боддог ямар нэгэн зүйлийг тунгаадаг гэсэн үг. Маш олон зүйлийг боддог. Тэгэхээр ирээд өгөө бас их төлөвлөдөг. За тэгэхээр хамгийн ихний рефлексээр сонжиж таны гаргаж ирсэн энэ хүү тайлал таны дотоод ертөнцид ер нь хэдэн хувь нийцэж чинь хоёулбал 70%. За ер нь бол ихэнх нь нийцэж байгаа юм байна шүү дээ тийм ээ. Хоёул 30 асуултыг 300 секундэд багтааж хариулах байгаа. 300 секунд гэдэг бол өөрөө тий 300 секунд гэдэг бол өөрөө 5 минут гэсэн үг. За ер нь бол яг хувь хүний тий ерөөсөө яг тантай холбоотой өөрийнхөө тухай л хариулах учраас танд нэг хэцүү төвөгтэй байхгүй хаа гэж бодож байна. Та юунаас хамгийн их айдаг вэ? Утга учиргүй амьдралаас. Анхны өсөлтийн талаар хэдэн туулцаж? Хайр дурлалын талаас гэм бол ер нь бол би яг трансжендер болсноос хойш одоо ихөө тараа мэдэрч хүнийг хайрлаж дуурлаж үзсэн. Хүнийг хайрлаж дурлана гэдэг нь одоо гэр бүлээ бас хайр тэгээд одоо юуны хайр болоод арай өөр л нөө. Найзлуутаагаа ер нь найзлуутаагаа одоо яг хамт амьдрдгүү те ер нь хэр удаж байгаа юм бэ? Бид хоёр тустай амьдрдаг. Одоо ер нь үерхэд хэр удаж байгаа? 2 жил болж байна. 2 жил болж байгаа тийм. Тэгээд ерөөдөө хамтын амьдрал хэлүүлэг байгаа. Ихэнх хэнийг бас таньж мэдэх, үерхэж нөхөрлөх, татан сах тийм цаг хугацаас шаардлагатай болов гэж бид үздэг. Юуны том тураг ингээл хамт амьдрал юм байх юм. Дими гэж үздэг тий. Аха. За тэгвэл найзлуутаа хамгийн анх үнсэлцсэн нь бол анхны үнсэлт гэж бодож тооцож явдаг юм байна шүү дээ. Тийм ээ сэтгэлтэй. За амьдралдаа гаргаж ирсэн хамгийн том шийдвэр юу вэ? Амьдралдаа гаргаж ирсэн хамгийн том шийдвэр одоо ингээл өөрчлөгдсөн байгаа байна. Маш олон одоо боломж, маш олон одоо хүмүүсийн итгэл, маш олон хүмүүсийн бас зориг, юг одоо бүхнийг одоо надад итгэжсэн итгэлийг сөрөөд өөрийнхөө дотоод ертөнцийн төлөө өнөөдөр өөрийгөө бас өөрчилж чадсан. Тэгээд энэ өөрчлөлт манаас утга учиргүй зүйлийн төлөө өөрчлөөгүй. Яг би хүн болж төлөвшөх буюу их сургууль төгснөөс хойш би бол яг энэ шийдвэрийг хуцтай гаргаад тэгээд хүнийхээ төлөө дунд нь одоо ямар ч ихтэй буцааж хүмүүсгүйгээр миний амьдрал одоо маш их одоо үсээ ингээл буцаж тайраал тий. Тэгс үе байгаа юм. Ихтэй үе рүү орчмаар үе айгүйх байсан тэгж авсан хүмүүс бас маш их байдаг. Би ер нь ямар ч цаг үед яг одоо дотоод ертөнцийн цаг мөч бүрээ дотоод ертөнцийн өөрөөр байж чадсан. Дунд нь ямар нэгэн байдлаар эрэгтэй овцч юм өмсөөл эрэгтэй одоо хүний одоо надад тийм бодолцдоггүй байхгүй. Тийм болохоор би яг өөрчлөлтийг бол хийсэн юм шиг. Ааха. Хин нэгэн хүнийг сэтгэл дондор үлдээж байсан тохиолдол байгаа юу? Аливаа зүйл бол төгс биш. Ямар нэгэн байдлаар хийж байгаа үйл ярьж байгаа ярианаас хүртэл бас сэтгэл дондор үлдэх тохиолдлууд байдаг ба. Тэгэхээр энэ дээр бол байгаа гэж хариулна. Өөр тохиолдож байсан хамгийн хөгжилтэй уулзалтынхаа талаар бид нарт ярьж өгвөл. Яг түрүүч бас нэг найзтайгаа хөдөө дөрөв ялангуяа өөр хаан бас төрчихсөн газар руугаа явсан юм шиг байна. Тэгээд нэг газар хоол идэлсэдсэн чинь манай айгүй ойрын хамаат нэгч орж ирчээд тэгээд айгүй амар гайхаж шүү дээ. Яг хоол их хоол гэсэн чинь харцангаас телевизээр мэдээлэлээр намайг зөөр авч харсан хүмүүсийн бас хандлагаас Солонго гэдэг хүн чинь бас тийм ш хэдий одоо хүн ингээд трансжендер болсон ч гэсэн хэн байх таа бол шүн гэдэг үгнээс айгуус мундаг явж байгаа юм байна гэдэг зөв хүн бас зөв хүн байна. Айгүй гоё
орж ирээд тааштай айгуу гоё яриа өрнүүлээ зоочсон. Тэр бас айгуу хөгжилтэй гэхээс илүү айдтай юм шиг байсан хэрнээ дурсамжтай хандлагыг илүү бас дурсамжтай. Их сайхан уулзалт болсон байна тий. Нөөрлөө чинь харж байгаад чиний тухай ямар гашуун үннийг хэлж байсан бэ? Тийм тохиолдол бий юу? Одоо ингээд санаанд нэг үлдчихдэг штэ тол болол тий. Анхны жилүүд бол хатаарсан байдлаар ч юм уу нөгөө нэг ийм л юмнууд байдаг гэдэг байдлаар бол нөөрлөө улаан цай хэлэх үү? Улаан цай одоо харж байгаа л баг ийм балиар цай юмнууд яах гэж юм одоо кино театрт оруулах юм ч юм уу те ингэж хүмүүс л хандж хэлдэг байсан. Анхны одоо 1-2 жилүүдэд бол энэ болгоныг би бол сэтгэлдээ үлдээгээд тэгэл тухайд яам тэр хүмүүс одоо миний сэтгэл рүү маш олон ингээл топиогоор ч юм уу одоо нэг юм зүйлийг шийдсэн. Би тэр одоо шийдсэн одоо тэр тофигаар би өөртөө би цайз босгож чадсан. Тэгээд тэр цайзаа бол маш одоо өндөр хамгаалттай. Ялангуяа хүмүүсийн намайг хайрладаг хүмүүсийн сэтгэл зүрхээр хайрлаж хамгаалж бас ийм юм гарч ирсэн. Одоо бол харин эцэргээр анхны жилүүд одоо орж ирэхэд кино театрт ч юм уу ямар нэгэн одоо үйлчлэгээний газар орчихж байгаа. Хайгч намайг хүлээж би цогцогч тэгээд 6 ах болжээ. Тэгчээ гэж маш гоё хүлээж авдаг байсан. Эргээр хүлээж авч байгаа. Хүн өөрөө ер нь нийгэмдээ ямар зүйлийг бий олгож ямар үр цацсан тийм ээ. Түүнийхээ үр шинийг одоо авдаг олгоолагч би найдаж байна. Өнөөдөр би нэг жил ч юм уу эсвэл нэг гинт нэг эрэгтэй хөвгт яаж гаалгын тийм эрэгтэй хөвгт зөөл нэг буцааш эрэгтэй болоод нэг эмэгтэй болоод ингээд би гарч ирээгүй 6-7 жилийн турш маш одоо өөрийнхөө ихтгэл үнэмшилтэй тууштай тэмцсэн хүчинд одоо бас ингээд хэрэглэнээр өөрийнхөө бас ер нь бол нийгэмд бас ямар үйлдвэр дөөрэл үзүүлэн түүгээр нь хүмүүсээс хүлээж авах бах тийм ээ. За та 5 жилийн өмнө шал өөр хүн байсан гэж хэлж чадах уу? Сэтгэл зүрхийн хувьд бол ер нь бол энийг хэлж байгаа юм биш харагдах байдал. Сэтгэл зүрхээр бол өөрчлөгдөөгүй. Би нэг амьдралыг сэтгэл зүрхээр туйлж авч байгаа хүн гэж үздэг. Миний гадаад биеийн организм төдийгөөс өөрчлөгдсөн байж болно. Тэгээд миний дотоод ертөнцийн ямар нэгэн байдлаар өөрчлөгдөөгүй. Дотоод хүн маань өчсөн өөрчлөгдөөгүй. Ямар нэгэн байдал цайлган ханддаг. Гаднаа нэг хэвсэг мэд харагддаг боловч ямар нэгэн зүйл уус сууртаа бөгөөд юм сэтгэлээс ханддаг. Тэгээд ялуу чамбаа ханддаг юм зан чанар маань өөрчлөгдөөгүй. Яг уу зүгээр одоо боловсролын хувьд ч юм уу тийм ээ. Өөр одоо өөрийгөө илүү сайжруулж одоо ямар нэгэн байдлаар харилцааны үед ч юм уу энэ зүйлээр бол өөрчлөгдсөн гарсан байна гэж бодож байна. За хамгийн хөгжилтэйгээр чамайг юу гэж очилдог байсан бэ таныг? Охин бэлгүүн. Охин бэлгүүн. Ер нь тэгээд охин бэлгүүн гэж хочлол яваад хаа тэгээд мэдээж ингээд шоглон дооглон гэл ингээл янз бүрийн юм хүүхэд насанд их хэцүү байдаг байсан уу гайгүй юу? Би ч одоо бас нэлээд шартай шиг. Тийм үү. Тэгэл одоо баг өнөөдөр хүн тэгчлэнгүүд чинь тэр жижиг газар ч очиад Ороны эцэгтэй нуулздаг байх чинь. Бүр айгүй өөрийнхөө төлөө тэмцдэг. Тууштай явдаг байсан биш тийм. Тэгээд бид тухайн хэрүүл болгох зүрх байн тухайн үед шүү дээ. Тухайн одоо жоохон хөвгч мэдээж одоо хууль эрх зүйн ч юм уу сайн ярилцчих мэдгүй даал хэрүүл болгох зүрх юм. Тэгэл ер нь эцсийн үр дагавар нь хэвлэрээд тухайн үнийг ойлгоцоо цаалдаг байсан. Ер нь одоо ингээл бага насныхаа хүүхдүүдэд ярилцж хаад их айдаг байсан бид. Айдаг. Нэр ингээл ороо ээж авд ингээл өдөр нь ингээл санамсаргаалаар өдөөд ч юм уу тийм ингээд ороо хэлсэн нэр гэр бүл дээр ингээл очиад нэр аав ээжтэй ингээл асуудал бүү юм болно тий чамаас их айдаг байсан. Гэхдээ тэр зам чанар ч одоо ингээд бодож хаад чинь бас ингээд тууштай угаасан болж исэн баа гэж бас хэлдэг. Эргээд ярилцсан байж тий одоо нэрнээс ичдэггүй. Миний Facebook бэлгүүн бацух гэсэн одоо профайл явдаг. Одоо олон танигдсан солонгоос гэггүүгээрээ би солонгоос гэдэг гэсэн пэйж үз ажилладаг. Тэгээд профайл маань болохоор яг юм байсан. Нэрээр явдаг. За. Сүүлийн жилүүд болсон хамгийн гайхалтай дурсамжийн талаар хуваалцвал. Найзлуудаагаа танилцсан цаг мөчөөс хойш илүү их дурсамжтай. Гэтэ яг тэр гэр бүлийн одоо тэр тийм нэг амарч байгаа өдрийг ингээл ээж аамаа тарж ирчихэл эмээ өвөө маань гэр бүлээр ингээл нэг гоё байштай цайсууд тэр дурсамжууд бол байгаа. Тэр дурсамжаас одоо гүцгүй л да одоо яагаад ч тэр одоо би найзлуудаа ч гэсэн тайраа ингээд одоо ийм яг ийм зүйлгээ илүү би ингээд орхигдсан байна. Тэгээд багваад би чамайг ээжтэй хэзээ танилцуулаад бүүнөрөөгөө ингээд гадагшаайлахсан ингээд удаас ярьдаг. Тэгээд яг тэр дурсамжийг бол одоо яг энэ бол яг сүүлийн жилүүдэд гэхээр чинь яаж танилцж ирсэн бэ найзлуутаагаа? Тэр дурсамжийн талаар бол одоо яриул бас нэлээд цаг хугацаа. Хойлогоо товчлж ирсэн. Сошиалаар танилцж ирсэн. Сошиалаар танилцж ирсэн. Одоо маш олон намайг
залуучууд ер нь бол байдаг. Гэхдээ хайр дурлалынуудаар орж харсан нэг хүн л та. Ямар үйлдэл таныг хамгийн их харамсахад хүргэдэг вэ? Би ч гэлтгүй ер нь бүх хүмүүс ахал та. Анхны жилүүдэд бол ер нь бол дуугаа явахгүй байсан үе гэж байхгүй тий. Ялангуяа нийгмийн маань байр суурь бол тэр угаасаа л ийм хүмүүс байдаг. Миний өмнө гарч ирсэн хүмүүс нийгэмд үзүүр нөлөөнөөс болоод гадар дотор алхаад хүртэл ингээл цагдаагийн одоо машин хүртэл ингээл хажуугаар гарахтаа ингээл нөгөө нэг станцаараа ингээл гомом ингээл мухаар лавж ясан хүртэл байдаг. Өнөөдөр хинийн ялагч одоо магадгүй намайг доромжлоос үржсэн хүн яаж явж байгаа. Одоо тэр хүмүүсийн өгөн бөмбөнд хүртээс үржсэн хүн яаж амьдарч байгааг бас харж байгаа юм чи бодож байгаа. Хүнийг ер нь өнгнөөс нь биш тий байгаа байдлаар нь дүгнж болохгүй л гэдэг энэ ахал та тий. За та хамгийн сүүлд ямар шалтгаанаар байсан бэ? За сарын өмнө да Таиланд байсан. Яш таалж чад байсан. Тэгээд цаазраар очиж чадахгүй юм шиг байна. Тэгээд юу яа очоороо би ямар ч гэсэн албан тантайгаа гэсэн чи ээж нь би хаа сайн бодоорой эмчилгээнд орж байгаа гэсэн. Тэгээд удахгүй уулзнаа гэдэг хийж ярьж байгаа. Уйлаа. Ээж автогоод ер нь хэр холбоотой байдаг юм бэ? Уулзаагүй хэрэг. Ер нь холбоотой байдаг. Уулзаагүй мэл одч. Мама наашир дууны хэсгээс дуулж өгнө гэж байна. Нэг бадгийн. Хүүхэд ахтаа мэдээж дуулж байсан баг тий. За хоёулаа цог дуулчих. Мамо наашир хэлж болохгүй байна. Манай хоёулаа тоглоё. Аав ээж хоёрын арчсан тоглоом би шүү. За баярлалаа. Биднээс нэвтрүүлэг дээрээ хүүхдийн дууг заавал оруулдгийн. Яагаад гэвэл бас хүүхдийн дуу маань бас жоохон мартаж үгүй болох гээд байна уу? Кино үзснийхаа дараа хэвийн бус байдалд орж исэн тохиолдол бий юу? Байна. Ямар кино үзээд яаж вэ? За одоо л манай найз л яг 4 сарын 15-ны үеэр бол Монголд ирэхин. Одоо байхгүй байгаа тий. Тийм өөрөө фонд ажиллаж идэг болохоор. За. Таиланд явахаас өмнө бид хамт явсан л да. Тэгээд Таиланд явахаас өмнө нэг IMAX зааш нэрийг мэдэхгүй байна. Цагаан армины. Бүр ингээд нэг цагаан армиг чинь бүр амар фантастик болгоцсон байсан шүү. Тэгээд тэр киног үзээд бас жоохон түүхийг ингээ гуйц юм уу гэдэг талаас нь шоконд орсон гайхсан уу? Тийм бүр ингээд цагаан армид ч одоо ингээл нөгөө хүүхнүүд чинь бүр ингээл амар дээрээс буцтай очиж буугаал хүмүүсийг жадлж ингэж одоо хөнөөчөл буцаж дээш хараад бүр ингээ фантастик болгоцсон. Тэгээд тэнгуү чинь би одоо миний одоо багада үзчихсэн одоо тэрийг хамгаалын төрч юм уу те хиттэй одоо наччулсан хааны тэр кино бол яг түүхний талаас нь харуулсан кино илүү бодтой хүн илүү тусдаг. Тэгж яхад чинь одоо фантастик болгосон юм тий. Ингээ фантастик болчихсон чинь шоконд орох байтугай. Би яг ярьжсэн гараад түүхийг бас нэлээд гоёлцсон байна. Гоёлтлаасаа тэгээд ер нь бол энэ цагаан армийн нөхцөл чинь бол манай монголчуудтай холбогдолтой шүү дээ. Манай монголчуудыг бол ер нь бол маш муухай хараатнаар гаргаж ирсэн нэлээ. Хараатнуудыг ингээл чадлаа. За тийм сэтгэл төрж ирсэн байна. Та 100 сая төгрөг өгвөл хамгийн түрүүнд та ямар юу хийх вэ? Маркетинг менежмент олон нийтэд харилцах чиглэлийн мэргэжилтэй трансжендер мисс маань их сургуулийн төгссөний дараа инхүү эмэгтэй хүн болохоор шийдсэн. Нийгмийн зүгээс элдв дарамт шахалт ирж хэцүү бэрхийг туулсан ч гэсэн Солонго өнөөдөр өөрийн гэсэн хувийн бизнес эрхлэн олон найз нөхдөдтэй болж айж ичих шаардлагагүй болсон гэдэг. За 100 сайжруулалтын ер нь бол бүхэл олж байгаа мөнгөнийхөө тодорхой хувийг за 100 сая төгрөгийн нэг 10 саяг бол өөртөө зарцуулах байхгүй хандаа хуцсан байна. Тэгээд үлдсэн одоо 50 сая яг хадгална. Яг хадгална 50 сая надад хадгална. За тэгээд одоо нэг 40 сая төгрөг авах юм бол энэ мөнгө маань яг одоо миний одоо яг ямар цаг үед орж ирж байгаасаа бас хамааралтай. Хэрвээ амьдрал маань нэлээд хангалуун ч юм уу одоо ийм цаг үед орж ирэх юм бол бас нэг 10-20 сая нэг одоо ялах нартай хүүхдүүдэд одоо тэр цай үлсэж зарцуулна. Тэр нөгөө даунтай хүүхдүүдэд их хийсэн сурчлага үзчихсэн. Тэгээ тэр хүүхдүүдийн бас байр савч юм уу тийм зүйл бас зарцуулах байсан баг. Хэрвээ яг боломжгүй хийгээд өөрт нэгэ шаардлагатай байгаа тохиолдолд бол өөртөө зарцуулах хэрэгтэй.
За эцэг эхийнхээ чамайг хүмүүжүүлсэн хүмүүжүүлэлтэд сэтгэл хангалуун байдгүй. Хангалуун явдаг. Магадгүй юуг нь өөрчлөсөн бэ хэрэг байгаа. Сэтгэл хангалуун явдаг. Энээр бол би 100% хэлэхэд намайг ямар нэгэн байдлаар арих даарсан. За тэр тамхи одоо нийгмийн тийм одоо хорт зуршилт автуулахгүй хэмжээний ухамсартай хүн болгож төлөвшүүлсэн. Бүх төрлийн боловсролыг эзэмсүүлж чадсан. Хүүхдээ бүхий л түвшинд ойлгож тийм ээ бүхий л одоо байдлаар ингэж одоо юунаас ч үүсгэсэн энэ явдалтай бол би маш баярлж чаддаг. Тэгээ хамгийн гол нь одоо хүн шиг сэтгэл зүрэхтэй хүн болгож үзсэн би баярлж чаддаг. Амьдралтанд тохиолдож байсан хамгийн аимшигтай болон аюултай явдал юу вэ? Ер нь тэгэл аимшигтай тохиолдол гэх юм бол энэ одоо трансжендер болсонтой хойш. Тулгарч ирсэн зүйл. Тийм л одоо телевизээр яриад одоо баг хүмүүс ийм юм байт юм уу тийм юм байт юм уу гэж нүдэн бүтээн аман ингээд ангаахаа хэлүүлж би бодож байна. Гэхдээ ер нь аль хүнд яриад байх тийм одоо их сайхан бол дурсамж биш. Ямар ч гэсэн би хаанд бол бэртэл авч байсан. Гэхдээ яг анхны жилд одоо ч ингээд олонний танил болоод ч юм уу тийм ээ ингээд нэгт одоо синий телевизэд ингээл ажилласан болохоор чинь Солонгогийн ард синий телевизийн хамт олон магадгүй Монголын хэвлэл мэдээлэл магадгүй хорон телевиз байгаа гэж хүмүүс бодцтой болохоор надтай одоо хандж байгаа бүхий л хандлага дээр миний үйлчлүүлсэн газрын үйлчлэгээний ажилчид эрүүл мэндийн байгууллага шүүх цагдаагийн байгууллага ер нь бүхий л төвшөнд ялангуяа олон танигдсан гэдэг маань өөрөө хариуцлага гэж би түрүүнд ярьсан тийм ээ. Тэгэхээр олон танигдсан гэж өөрөө нэг ингээл яваад байх биш. Тэр хүний хэлсэн үйлд нэмд мөртэй байхыг хэлэхтэй боловч би бодож байна л да. За таны нүдээр эргэн тойрны чинь хүмүүсээс хин нь аз жаргалтай бас аз жаргалтай байгааг нууц нь юу гэж харагддаг вэ? Одоо ингээл хүмүүс нэг эргэн тойрныхоо хүмүүсийг аз жаргалтай байгааг нь мэдрэх их сайхан шүү дээ тий. Юунаас болж ийм аз жаргалтай байгаа болоо гэж боддог вэ? Бага зүйлдээ сэтгэл хангалуун байгаа хүмүүсийн нүд бол ер нь их зүйлийг хэлдэг л дээ. Үзэгчдэд гомдож байсан үе бий юу олон нийтэд? Гомдчихсан үе хойлол ол нэг 10-аад байдаг. Гэхдээ одоо дийлэнх болсон. Миний пэйж сошиал ашиг 500-аад мянган хүн дагагчтай. Миний пэйж маань одоо 100 мянга гарах гэж байна. Тэгээд профайл маань нэлээд хүн дагагчтай. Twitter, Instagram гэдэг YouTube гэдэг бүх одоо ер нь хэрэглэдэггүй те энэ сошиалыг. Ялангуяа би бэлэн цан хүмүүсийг хэрэглэж байгаас гэж боддог. Гэхдээ хуулиусны хүрээнд хэрэглээсэй гэж боддог. Бэлэн цан хүмүүс маань бас Facebook нэхэр хэтэрхий бас бусдаас нэг мөнгө төгрөг ингээл Facebook дээр гуйдаг. Эсвэл нэг янз бүрийн садар самаа сурталчилсан юм янз бүрийн Facebook нэг тэрэг бол одоо янз бүрийн эрүүл цэгийн байгууллага хувьд одоо шатандаа шийдэх хэрэгтэй гэж боддог. Гэхдээ бэлгийн цон хүмүүс маань одоо сүүлийн жишээн дээр сая нэг тэр нэг залуу одоо ингээл нэг Facebook-аар нэг хүнтэй үнсэлцээлтэй хоёр ихтэй үнсэлцээл тэнгууд чинь бүх хүмүүсийг ингээл Facebook чинь одоо эд нар ястаа нэг Facebook-оор олшраад нийгмээр дүүр буруу хандлага өгдөг. Монголоор дүүрэн ингээл гадуур амьдрал дээр хоёр залуу үнсэлцээ талхдаггүй л байхгүй юу. Тэр хүмүүс яг өөрийгөө илэрхийлэмж тэр нэг жоохон сошиал орчин байг л дээ. Тэр орчноо жоохон хяналттай л болох нь өөрөө тэр одоо үнсэлцээ таа хүмүүсийн буруу биш. Хамгийн гол нь тэрийг хэмжих хэрэгтэй. Субъект дээр үеэр бол соёлын ам ч юм уу яс цогхийн хэмжээг одоо заах хэрэгтэй. Өөртөө хянах хэрэгтэй тийм. Тэрийг хэн чадаагүйгээс тэр орчинд алдчихад тэгээд түүнийхээ араас ингээд яваад байгаа хяналт байхгүй. Ясгүй байхгүй. Ялангуяа би одоо гадаадын янз бүрийн том аэропортууд дээр орох гэхээр хүний одоо нэг гадаад паспортаар нэвтрдэг те. Гадаад паспортоор код хийж ордог. Тэнгүүд тэр хүн тэр сошиал орчинд ямар нэгэн байдлаар хүнийг бүтгэх ч юм уу эсвэл эрсдэлтэй алхам хийхээ нэг хязгаарлаж байгаа. Яагаад гэвэл тэр хүний албан хаягаар нь болоод бусдаар одоо тэр хүнийг гадаад паспортаар нэвтрээд хайж болоод тэр хүнд хариуцлага хүлээх механизм байгаад байгаа болохоор хүмүүс маань их өндөр ёс зүйтэй Facebook тандаад байна л да. Гэтэл одоо зарим жишээн дээр болохоор манай Монголын жишээн дээр болохоор зөвхөн сошиал ертөнцийг хэн нэгний доромжлох талбар болгоод байна. Цөөн хувь нь болгож харж байгаа бас эмзэгэлдэг. Гэхдээ миний бол намайг одоо лайк дараа дэмжиж гараад ирсэн зүйл үнэхээр мундаг. Би ямар нэгэн байдлаар Facebook page би одоо рекламд ч юм уу буст хийж ч юм уу те хүмүүсийг албаар дараач гэж очиж би даруулаагүй. Энэ хүний дотоод ирсэн мэдрээ. Тэгээд миний одоо хувь хүнийг үнэлээд ингэж сэтгэл зүрхээрээ гарч ирсэн болохоор би найзуудаараа ялангуяа миний Facebook дагагчдаараа маш их бахархаж чаддаг. За өөрийгөө баярлуулах ямар нэг зүйлийг яг одоо хийж байна вэ? Ямар зүйлийг чи яг одоо хийж байна вэ? Яг одоо. Яг одоогийн байдлаар бол би одоо телевизэд ажиллаж байгаараа бас баярлж байгаа. Яг тэгвэл реклам сурталчилгааны менежмент мэргэжилтэй. Тэгэхээр рекламны одоо ямар нэг студид ч юм уу ямар нэгэн байгууллага тариалагдаад рекламын чиглэлээр төдийлөн би ингээд амжилт гаргаж чадаагүй ч гэсэн нэг хамт олон донд орж ажиллаж чадаагүй ч гэсэн одоо тэр бүх зүйлээс мэдэрсэн мэдрэмж
Тэр бүх зүйлээс олж авсан зүйл маань Монголын нийгэм Солонго гэдэг хүнийг яаж таниулах вэ? Нэг Солонго гэдэг хүний дотоод ба гадаад ертөнцийг яаж энэ зах зээлд зарах вэ гэдгийг бүх зүйлийг системтэйгээр төлөвлөдөг. Түүнийхээ дагуу би өөрийгөө ажиллаж хөдөлмөрлөдөг. Тэгээд ялангуяа хэл мэдээллийн байгууллагад би багаасаа бас ажиллаж байсан. Яг мэргэжлийн чиглэлээр нэлээд төлөвлөгөө сураагүй ч гэсэн цэниглэз маань хатал намайг үлдээж аваад тийм ээ. Тэгээд манай мөнх хайсгалын эгч манай үдэн дээрээ одоо халууна гэдэг одоо продюсер бүсгүй маань тэгээд Тэшка гэдэг манай тэгшээ маань бас тааштай хамтарч ажиллаж маш бас олзорхож байрлаж байгаа. Өөртөө хийж байгаа өөрийгөө баярлуулах зүйл байна тийм ээ. Энэ бол зүйлээр ер нь бол хүн дуртай зүйлийг байнга хийж хангадаг байх хэрэгтэй. Өөрийнхөө дотоод ертөнц өөрийнхөө дотоод хүнийг байрлуулах систем болгож байдаг. За бусдын ямар сан чанар таныг бухимдуулдаг вэ? Ойлгомжгүй байдал. Жишээ нь одоо яах гээд байгааг нь мэддэхгүй юу? Клуб орлоо гэж бодъё. Гэж хахад Соко ихчээ миний нэрэн өстө хүндэлдэг лаг хүн шүү таамаа. Хотод ирээл эргэж харангууд яа нэг хөтөрч муулч нэлээд ийм ч бол үнэхээр миний хинбэ гэдгийг өчтөр хүний хинбэ гэдгийг өнөөдөртөө биш юм гэдэг ирээдүйд харуулах нэг шалгуур болов гэж хардаг. Та хизээ нэгэн цагт хин нэгэн танихгүй хүн тусалж байсан. За тусалж байсан. Одоо багтаа бол би ч маш олон хүнд тусрах байсан. Ер нь бол стенер ангийнхаа баг бүх хүүхдүүдэд тэр одоо сургуулийнхаа ганцнаас бууц бэршгийг нь авч өгдөг. Тэгэхээр үед ч юм бол одоо ивентлээс ажиллаж байгаа хүн чинь тийм ээ. Өөрийн гэсэн санхүүгийн одоо чадвартай л ялаа л да. Нэг зар уншаад хийдэг. Яг уу өдөрт хэдэн зар уншгаа тийм ээ. Тэгэл хоёр одоо ингээд салцсан одоо найз зөвхөн найз банд хоёрын дунд дуу тавьж өгч эфемээр нийлүүлдэг ч юм уу. Яг трансжендер баснаас хойш би заяа 25 дугаар телевизэн 21 минут гээд реалити шоунд орсон. Хэдий би тэр шоунд 3 сая төгрөгийн аздсан болж тийм ээ. 3 сая төгрөгийн төлөө 3 сая төгрөгийн төлөө 5 шумал болоогүй ч гэсэн 3 сая 5 шумал 3 сая үзэгчтэй болж чадсанараа би өөрөө бахархдаг. Би яг хаа тэрийг бол хэний хийж байгааг бол мэдчихлээ ах. Тухайд би бол тэр нэвтрүүлгээр бол тийм ээ. Яг хинэн юу хийгээ ягаа яваад байгааг мэдэхгүй лсэн та гэтэл чаа зүгээр л нэг барцын үдэн дээрээс очиад нэг марлын тижээлэр хүн хоолоо яваад бисний би анзааргүй явсан байлээ. Тэгэхээр ер нь аль би 3 сая үзэгчдээр хүрээлж байгаагаар өөрөө их бас олзуурхаж чадчих байгаа. Одоо нэвтрүүлгийн манай спонсор Японы алдарт Кагомирын бас надтай хамтарч ажиллаж сайн хэлүүлсэн. Тэр нэвтрүүлгийнхаа дараа болохоор би юу яасан? Сайн улсын айн нэгдсэн байж тээ тийм үү? Надаа сарын нэг Кагомирын хэрэгжүүлсэн ирэх өгсөн байхгүй юу? 21,000-аар 10 хоног би маш одоо чанга диктатор маш чанга дэглэмд ор тий маш өста бага мэдэж ууж өста бараг нэрээ нэлээд одоо хүчин чармаал гаргаж 10 хоног давсан байхгүй юу. Тэгээд тэр нэг сарын жуурс бол надад бол маш үнцнээр ирсэн жуурс. Тэр жуурсыг би өөрөө ухаасаа илүү бусдад ажиллаж байгаа би жоохон хүүхдүүдэд тэгээд би эмээ нарт одоо тэр захын ажиллаж байгаа хүмүүст би тусалсан. Тэрийг би бас пост болгож мэдээж оруулсан маш олон хүмүүс. За. Хин нэгэнд талархлаа илэрхийлэх боломжийг олгож энэ цаг мөчид нэгт одоо би аль хаан талантай болсон байна. Тэгэхээр цэний телевиз хамтлан маш баярлж байгаа. За тэгээд намайг одоо хүн дэлж надаас бас тодорхой хэмжээний гоо сахны үед дотоод хүнийх нь үлгэр дуурайл авч авдаг. Facebook-ийн найзууд тэгээд Солонго гэдэг хүнийг бүхэл төвшөнд хүн гэдэг үгнээс нь хүндэлж хайрлаж авдаг хүн болгон би бас энэ зөвшөөрлийг ашиглаад энэ хорвоо ямар сайн сайхан гээд эрүүл энхийг хүсээ хүн эрүүл явахад бүх нөөц боломж бололцоо таны гарт байдаг гэж хэлмээр байна. За хариулт нь. Таны харах өнцөг болон амьдралыг тань өөрчилсөн ном байдгүй. Ном байна. За зохиолч хаан нэрийг марчиж үцгийн язгаар гэдэг. Үцгийн язгаар гэдэг номыг бол яг уншиж дууссан. Тэр номны зохиолчийн бүх одоо гарах гэсэн санаа тэр бүх зүйлийг одоо бүр яг одоо өөрийнхөө бүр сэтгэлийн чандад ойлгож ухаарсан. Та маш өөрчлөлтийг өгсөн үү ер нь? Өөрчлөлтийг бол өгөөд эхэлсэн байгаа бол гэж би. Одоо ч гэсэн хэрэгжүүлээл бодоол явж байгаа ер нь бол яг одоогийн байдлаар одоо бүр ингээл тэр номныхаа талаар бүх зүйлийг ингээл амьдралаар хэрэгжүүлнэ гэдэг утгаараа биш л дээ. Тэр номнаас тэр зохиолжийн хэлэх гэсэн ерөнхий санааг нь авч хараад тэр зөв рүү тэр зүйлийн чиглэлийг амьдралдаа хэрэгжүүлж авах мөрдлөг болгож ажиллаж байгаа. За. Танд одоо байгаас чинь илүү зүйл хэрэггүй гэдгийг ойлгож аз жаргалтай болж байсан цаг үе чамд байгаа юу гэж? Магадгүй одоо манай гэр бүлийн манай хүмүүс бүгдээ ингээд насаараа нэг төрлийн байх болчихсон ингээд ажиллах нь ойлгомжтой. Тэр халамжинд байгаа тэр үед нас илүү бас өндөр гэр бүлтэйг тийм ээ. Тэгээд бас нэг бод сансан төлөвсөн зүйлтэй байгаа. За. Таныг юу чимдэг вэ?
мисс Солонго, мисс Beauty 2013 трансжендер охтын миссийн тэмцээнд тэргүүн барьцлаж Тайланд улсын Бангкок, Паттайя хотод зохион байгуулагдсан Miss International Queen трансжендер охтын олон улсын миссийн хамгийн том тэмцээнд амжилттай оролцжээ. Дэлхийн 2000 гаруй охтоос шилдэг 30-д шалгарч багаараа 5 дугаар байна. Үндэсний хувцсны үзүүлбэрээр 3 дугаар байна. Авьяасаараа 2 дугаар байрт шалгарсан байна. За би ер нь маш бага нэмсгэлдэг хүн. Тийм үү? Тэгэнгүүт ч хүмүүс зэрэгээрээ энэ харагдах байдлын тухайд ярьж байгаа юм. Чимдэг гэдэг утгаа. Дотоод ертөнцийн хувьд бол надад сагууд ингээ юм яриас тухаар айгуу гоё. Энэ чиний яриач их чимдэг гэж бас хэлдэг хүмүүс байдаг. Да харагдах байдлаас л инээд их гоё чимд юм болов гэж. Яагаад бага инээд юм бэ? Энийхээс илүү жоохон юм нэмсгэж байгаа мэдрэмж эсвэл би нүдэрээ их нээлж, нүдэрээ их тоглолт их дуртай. Ямарваа нэг хүн ямарваа нэг юм сэтгүүлч, ямарваа нэг одоо байдлаар танилцчаа хүмүүстэйгээ их нүдэрээ их хандлага юм гэлтэй. За, амьдралтын тохиолдож байсан хамгийн хэцүү шийдвэр юу вэ? Амьдрал түрүүнд одоо татгдсан сэдвэл ярих гэдэг. Яг юу н өөрийгөө өөрчилж байсан тий. За, та ямар үед худлаа ярьдаг вэ? Хамгийн сүүлийн асуулт. Хүн болох ямар нэгэн хэрэгцээ шаардлагаар нэг тийм хоргоо худлаа ярина гэж байдаг штэ тий. Тэгэхээр таны үед цаг барилт тэр жоохон худлаа ярих гэдэг шүү. Одоо яг одоо нас хаанчлаг нэг 3-аас гэсэн юм дээр нэг 5-6-аас очиж асуудал биш л дээ нэг 10-20 минут явчих юм тий. Тэгээд бас одоо цаг минут явдгаар жоохон худлаа ярих тохиолдол байгаад байна тий. Тэгээд нэг амар худлаа ярьж байгаа гэж хэлдэг. Тэгээд одоо ер нь бол хүмүүстэй дүнжих юм боломж байгаа юм шиг байна. Эргээд хэдэн минутын дараа очиж болох уу гэд ийм байдлаар бас хандлага өрнүүлсэрнэ гэж бас бодож байна. Сокогийн хувьд бол анхны сэтгэл бол ямар ч юм би цагаа барьдаг юм байна. Нэг худлаа хэлдэг юм байна. Хүмүүс ч бас бүр ингээ худлаа хэл алга болдог тохиолдол бол маш их байдаг штэ амьдрал дээрээ тий. Тэгэхээр цагаа барьдаг тэгээд маш их яриа илэн далангүй юм уу да гэж миний хувьд бас бодогдлоо. Ярилцаа сухад их таатай байна. Юм чи сэтгэлээс хариулсан уу? Нэвтрүүлэг маань болохоор өмнө нь орж ирсэн нэвтрүүлгүүдээс харьцангуйас өгөгдлөхийн өөр өгөгдлийн нэвтрүүлэг юм л өмнө нь ярилцчихсан ярилцлагууд маань дийлэнхтэй л трансжендер гэж юу вэ, миссийн тэмцээн гэж юу вэ, та нар хэцүү байдгүй, залуулгүй нүдүүлдэггүй. Тэгээд хууль хэрэгцээүүд ямар байдгийг гэсэн жоохон бүрхэг тал юмнууд л их асуудаг. Дотоод хүнийг бас нэрж харуулах хандлагатай асуулт маш асуулаа. Тэгээд гинти их асуултууд орж ирсэн болохоор зарим жоохон толгомдоо тий мэдээж яд хийх бах тий. Болов гэж бодсон. Манай гэрэл медиа групп GN гэсэн сайттай GN сайт дээр нь тавигддаг тий. Код сонжоо байдгийн хоёлоо дэлгэцэндээ анхаарлаа хандуулад энэ сонжоог бүглэн та ямар төрлийн эмэгтэй вэ гэсэн тайлал гарч ирэх нь байна. За эхний асуулт ийм асуулттай. Та өөрийгөө 60 настай байхдаа ямар байна гэж бодож байна вэ гэж байна. За юу ч өөрчлөгдөхгүй, нас бол тоо, сайн найзтайгаа аялах болно, хөгжилтэй байна. За би гоо сайхны газар үйлчлүүлж, йогоор хичээлж, өөртөө анхаарал хандуулна. За хамгийн сүүлийн асуулт, хүүхдүүдтэй хөрөнгө өглүүлж хөдөө амьдрах болно гэсэн юм хувилбаруудтай юм байна. За сайн найзтайгаа аялах болно, хөгжилтэй байна гэсэн энэ хувилбарыг сонгох тий. Танд ямар нэгэн муу зуршил бий юу гэж байна. За би спортоор хичээлдэг бас эрүүл хоололдог байхгүй. Гэхдээ зарим нэг муу зуршил бий. За тийм ээ гэхдээ энэ асуудал биш ээ гэж. Йогоор хичээл, усан йогоор хичээл. За тэр бол спортод орох бах тий. За ер нь бол за тэгвэл хоёул энийг сонгоё тий. Йогоор хичээлд юм чи хоолтын хувьд. Хоолтын хувьд бол зав нийцэж байна. Би маш эрүүл хоолдог. За та хэр их уучлалтай хүн бэ гэж байна. За уучлахын тулд урт хугацаа хэрэгтэй. Уучлалдагч мартдаггүй. За амархан уучлалтгаа гэсэн байна. За амархан уучлалтыг сонгомоор байна. Амархан уучлалтгүй. Тэгэл мартчихгүй. Ер нь миний амьдралд бол бүр ингээл нэрээ. Ингээл цуусан одоо тэгтэл нь бүр ингээл амар гоо. Үзэн ядсан янз бүрийн байхгүй. Ер нь бол байхгүй. Яг нэг өнөөдөр нэг ойлголцол гарлаа. Тэрэг би тухайд өглөөний дэчин шал өөр хүн болсон мартсан уу хамаа бодож ирдэг. За амархан уучлалтын сонгоё тий. За дараагаас аль нь таныг тодорхойлох вэ гэж байна. За амжилттай ажиллахыг хүн бүр хүсдэг.
Зүрх сэтгэлийн гоо сайхан бол хамгийн үзэсгэлэнтэй. Эрх чөлөө бол хамгийн сайхан зүйл. За ад жаргал бол өөрийгөө өөрчилж шинжлэхээ гэж. Амжилттай ажиллахыг хүн өргөсдөг гэдэг санамаар байна. Гэдгийг сонгоо тий. Ер нь зүйлүүд мал нийтлэг. Өөрийнхөө тухай юу гэж боддог тань бусдын таны тухай бодолтой ижил гэж боддгоо гэж байна. Нийцдэггүй гэж байна. Таны бодол хүмүүсийн бодол хоорондоо нийцдэггүй. За төгс амралт таны хувьд аль нь вэ гэсэн байна. За хайртайгаа далайн эрэг дээр амрах, маш их унтах 10 цаг, гэр бүлийнхэнтэйгээ кино үзэх, халуун вананд орж амрахаа гэсэн байна. За энэ гэр бүлийнхэнтэйгээ кино үзэх юм болоо да. Энийг сонгох яг бол энэ халуун вананд орох, хайртайгаа далайн эрэг дээр амрах, маш их унтах энэ бол зүгээр байж болно. Байлгаж болно. Согтууруулгандаа хэрэгэлдэггүй гэж байна. Хаяа үгүй зөвхөн шар ариг, тийм уух дуртай зөвхөн дарс гэсэн байна. За бас уудгүй гэж хэлэхгүй. За юу уух вэ? За маш гоё дарс бол ууж болвол болно. Гэхдээ нэг 100 грамаас зэрэггүй. За тэгээд ер нь бол алкоголгүй коктейл, алкогол маш багаар агуулсан коктейл, тэгээд смуди их дуртай жимсний шиг гэдэг 100 шиг гэдэг. Тэнгүүд яагаад ингэж уух шалтгааны хувьд бол жишээ нь одоо би маш ол реклам клиентанд тавснаар нас мэдж байгаа. Тэгэхээр тэр болгоны чинь ингээд уран бүтээлч хүмүүстэй одоо даваад гарсныхаа дараа эсвэл ямар нэгэн зүйлийг эхлүүлэхийн өмнө 100 цагтаагаар бас уух үе бас байна. За энэ дээр миний уудаг юмнууд бол дийлэнх таалах. Гэхдээ зөвхөн дарс гэдгийг зөвхөн дарсын сонгох тий. Тэр нь бол бараг аль хариулт нь нийцгүй. За таны амьдралын итгэхийг тодорхойлох хамгийн оновчтой үг гэж байна. Хөдөлгөөнтэй, бусдаас онцгой, сонирхолтой, даруй төлөв. Хөдөлгөөнтэй гэдэг нь яг. Энэ даруй төлөвийг сонгохгүй, бусдаас онцгойг сонгохгүй, сонирхолтойг ч би сонгохгүй. Ер нь хөдөлгөөнтэй. Хөдөлгөөнтэй гэдэг маань за амьдрал хийх маш одоо хөдөлгөөнтэй хүндээ гэдэг шиг л хэлэх яах вэ? За гоо сайхны мисс заслыг юу гэж боддог вэ гэсэн байна. За гоо сайхны мисс засалд орсон бүх эмэгтэйчүүд адилхан болдог. Энэ бол маш том алдаа. За би гоо сайхны мисс засал хийлгэн хөгшөрч буй эмэгтэйчүүдэд их тус болдог. За зарим эмэгтэйчүүдэд хэрэгтэй л байх миний л бодол гэсэн байна. Зарим эмэгтэйчүүдэд хэрэгтэй л байх миний л бодлын сонгоно тэгээд гоо сайхны мисс засал одоо хөрөнгө мөнгөгүй. Ер нь бол боломжны витаминаар ороод ч гэсэн яаж ууршилж бол би та нарт хэлүүлдэг сайн мэдж байгаа байх. Гэхдээ гоо сайхны хүн чанартай газар чадварлаг эмчдэр тэгээд өөрийнхөө аюулгүй байдлыг бодож хэлэх хэрэгтэй. Энийг хамгийн гол нь зорилготой хэлэх хэрэгтэй. Мөнхийн залуу оршооны хүртэх боломж олдвол та доорхоос алийг сонгох вэ гэсэн байна. Ирээдүйд хэрглэж магадгүй учраас хадгална. Энэ надад хэрэггүй. Эмэгтэйчүүдийн гоо зүслэн бол насандаа биш дотоод сэтгэлтэй байдаг. Би даруй хэрэглэхийг хүсэж байна гэсэн 3 хариулттай. Ирээдүйд хэрглэж магадгүй болохоор хадгалахыг хүснэ гэдэг нь сонгоно. За хариулт гарч ирсэн бай. Тань та бол Jennifer Lopez гэсэн хариулт гарч иржээ. За. Нас бол таны хувьд тийм ч чухал биш. Та өөртөө айдаггүй. Бусдын юу гэж бодох танд хамаагүй. Эрх төлөв нэгэн. Та бол гайхалтай үзэсгэлэнтэй бүсгүй юм. Таны гаргасан шийдвэр тань бусдын төлөө байдаг төдийгүй хүнлэг инэрэнгүй эмхтэй гэсэн хариулт гарч ирсэн байна. За Jennifer Lopez-ийн дууг ер нь хэр сонсдог вэ? Хэл төрлийн жанрын үг сонсож байна. За нас бол таны хувьд тийм чухал биш ээ гэсэн байна. За та өөрчлөлтөөс айдаггүй бусдын юу гэж бодох танд хамаагүй эрх чөлөөт нэг гэсэн байна энэ тал дээр. За нас бол хамаатай. Ер нь нас бол паспортын дээр юм уу яа. Гэхдээ нас хүний биологийн хөшөлт гэдэг зүйл маань маш олон зүйлийг дарж яддаг штеп. Тэр хүн ингээд байгаа хэрнээ л мэдэгддэг. Энийг бол би одоо энэ бол угаасаа дэлхийн хууль, төрөлхтний хууль. Гэхдээ хүн насан тийм байлаа гэд сэтгэл зүрхээр өгшөрч болохгүй. Хүний гадаад гоо үзэсгэлэн гундн, гандн. Тэгээд тэгэнгүүт чинь тэгэл нас бол тоо би бол ингээд бас зарим нэг нь дэвлэрч амьдрах хэрэгтэй. Гэхдээ хүн дотоод ертөнцийн тэр эрх чөлөөг алдаж болохгүй юм шиг санагддаг. Өөрчлөлтөө сайдгүй бусдын өгч бодох. За энэ бол нийцэж байна. За эрх чөлөөт нэг нь гэсэн байна. Та бол гайхамшигтай үзэсгэлэнтэй бүсгүй. За энэ тал дээр бас маш олон хүмүүсээс зөвлөмж авах гэж тань руу бас ханддаг гэж хэлжсэн шүү дээ, тийм ээ. За таны гаргасан шийдвэр тань бусдын төлөө байдаг төдийгүй хүнлэг эмхтэй гэж байна. Энэ тал дээр. Хүнлэг. Мен маш хүнлэг. Ер нь альва нэгэн зүйлийг хүнд хөвөөс нь хүн утгаарны болж хараа гिचвэдэг. За ийм хариулт гарч ирсэн байна. Таны дотоод сэтгэлтэй бас нийцэж байна ер нь бол.
За яг эцсийн хариултын хувьд бол 80% нийцэж. За тэгэхээр ер нь бол нэлээд нийцэж байгаа юм байна шүү дээ тийм ээ. 50-аас дээш бол нийцсэн гэсэн үг. За тэгэхээр өнөөдөр бас манай нэвтрүүлэгт маш зэрэгтэйгээр санжуулж өөрийнхөө дотоод сэтгэлийг нээж харуулсан та маш их баярлалаа. Ер нь санжуулахад ер нь ямар байсан бэ? Маш их сонирн байдаг юм байна. Тэгээд одоо нэг хайр дурлалын санжоо гэж бас өөр бас байдаг тийм. Ихэнх оюутан үеийн хүмүүс аль чи тэнтэй нийлхүү энтэй нийлхүү гэж хайр дурлалын санжоод үздэг болоо гэж бодож байна. Тэгээд ялангуяа хүмүүс маань бас тэрл медиа группийн сайт руу ороод тэгээд эдний бас санжоор бас яг өөрийгөө ингээд зүгээр интернетэд ингээд коммент хийгээд суучихын хооронд интернетээс өөртөө хэрэгтэй мэдээлэл аваад сууж байгаа юм бас хамгийн бас зөвхөн ертөнцийн даваа тал шүү дээ. Тэгээд тийм болохоор энэ санжааг бас ашиглаад хэрэглээд хүний ингээд хийснийг ингээд бодож одоо тунгаахад ингээд өөрт нарийн мэдрэмж төрдөг бол ялангуяа санжаанаас ингээд одоо асуултныхаа хариултыг бодож тэнцвэрлэх хариултыг олж чадах юм бол бас ерөнхийдөө дийлэнх хувь нь бас нэмэлтээр нийцж байна гэдгийг бас харууллаа өнөөдөр. Яг энэ санжааны нэвтрүүлгийг маш их зориулаад өнөөдөр бас их орлоод маш баярлалаа. За тэгэлгүй ах уу. Ингээд үзэгчдээ өнөөдрийн та санжуулах нэвтрүүлгээр мисс Солонго оролцлоо. Ингээд хамтдаа бас үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Сайхан амраарай үзэгчдээ. Баяртай дараагийн дугаараар иргэн уулзъя. Баяртай үзэгчдээ.